Баярлалаа. Бидний төсвийн хүрээ төсвийн төсөөлөлд бас хэрхэн засварлуулах тухай ярьж байна. Энийн дээр нэг хоёр зүйл хэлэх гэсэн. Сүүлийн 4 жил чи олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдаад явж байгаа. Бас тодорхой хэмжээний үр дүнтэй ажилласан гэж тал талдаа бас дүгнэв. Гэтэл альваа зүйл бас үр дүнгээр л явдаг. 2016 онд энэ хөтөлбөр эхэлж байхад төсвийн алдагдал 2 орнтой тоонд байгаад болохгүй болоод орж исэн. Одоо энэ хөтөлбөр хэрэгжээд дуусахад дараагийн хөтөлбөрийн тухай яриа явж байхад дахиад 9.9 хөтөлбөрийн төсөөлөл дахиад гүйцэтгэхлээр энэ 2 орнтой тоонд орох нь байна. Тэгэхээр энэ хөтөлбөр маань үндсэндээ ингээд нэг амжилтгүй хэрэгжиж байгаа дүр зурагтай 2 орнтой тоог бууруулах гэж хөтөлбөр эхэлсэн. Өнөөдөр 2 орнтой тоотоо энэ хөтөлбөр хаагдчихэв. Тэгэхээр энэ өөрөө бас дараа дараагийн санхүүжилт, дараа дараагийн олон улсын зах зээл дээрх үзүүлэлт олон зүйл бас нөлөөлөх баха. Хоёрдугаар зүйл нь одоо сангийн яамны оруулж ирж байгаа төслийн төсөөлөлд нөгөө нэг тооцоолол хийхэд шийдвэр гаргахад нэг суурь үзүүлэлт, суурь тулхцыг assumption гэдэг нэг зүйл ярьдаг. Ерөөсөө нэг хоёр зүйл дээр тулгуурлаад байгаа байдал харагдж байгаа. Нэгдүгüүрт нь 20 оны төсвийн төлөлтөөр давчихна. 21 онд бие хэлбэрийн буюу ийм огцом хэлбэрийн өсөлт дэлхийн нийтэд хэдийн зах зээлд үсчнэ гэдэг хоёр зүйл тулгуурлаад бусад бүх тооцоо хийгдчихэд байгаа шүү. 20 онд төсөв тэлчин энийгээр амжилттай давчин 21 онд хэдийн эдийн засаг өсчин дэлхий өсчин. Тэгэхээр одоо бүх зүйл энийн дээр тооцчиж байгаа учраас ихэд бас өөдрөг талдаа төсөөлөл байна уу? Бага юм биш үсттэй. Энийгээ бас бодолцож үзээч ээ гэж магадгүй 21 онд зигзаг хэлбэрийн би хэлбэрийн биш зигзаг хэлбэрийнх байвал яах вэ? Аажим өсөлт байвал яах вэ? Ковидын нөлөө дамжраад явчвал бэр ээл хэлбэрийнх болчвол яах вэ гэдэг дараагийн хувилбарууд бидэнд байгаа юу? Ерөөсөө л хиттийн эдийн засаг өсчин. Хиттийн эдийн засаг чинь бодит байдал дээр өөрийнхөө органикороо биш дотоод ирэлтэд дэмжсэн байдлаар өсөж байгаа гэсэн бас мэдээллүүд бас их явдаг юм байна лээ. Тэгэхээр энэ бүхнийгээ бас цаашд харалтаж үзээч ээ гэж л хэлэх гэсэн юм аа. За, хоёр гишүүний дараа